Айлам халуун наранд хөөрхий аав минь бөмбөн, хангай зүгийн хонь хөлдөөгчд хөлдөөд бөмбөн. Монгол малчдын малчин компани малчдын электрон бараахан аваад Хангай чиглэлээ. 6 дугаар сарын 2-нд Аршаантад, 3-нд Хархоринд, 4-нд 5-нд Архангайн төв, 6 7-нд Баттэнгэлд, 8 9-нд Өлзийтэд, 10-нд Сайханд, 11-нд Баянагтад, 12-нд Хотогөндөрт, 13 14-нд Орхонд, 15 16-нд Бүрхангайд, 17-нд Заамарт яг очин болзсон газраа гадас. Яг цагтаа яг очин малчин компани хөөрхий баярлаад янзтай.